2009 оны ерөнхийлөгчийн сонгуулиудаар элбэг дээр сонгогдсон. Тухайн үед Манангийн засгийн газар байхад сангийн сайдаар нь Баяр Цогт ажиллаж, шадар сайдаар нь Тэрбиш Догнор ажиллаж байлаа. 2008 оны 7 сарын 1-нд улсын хурлын сонгуулийн бүлхаас үүдэн ард иргэдийн уур бухимдал дээд цэгтээ хүрч олон мянган энгийн иргэд хоригдож, 5 хүний амь нас эрсдэж тусгаар тогтлын ордонд шатсан. Харин үүнээс хойш яг 1 жилийн дараа улсын хурл өршөөлийн тухай хуулийг баталж тэдгээр хоригдсан иргэдийг суллуулсан. Мөн засгийн газрын тогтоол гарч 7 сарын 1-нд өртсөн үйл явдлыг хэрэг тохирсон аж ахуйн нэгжүүдэд нөхөн олгор олгох шийдвэрийг гаргаж Чингэлтэй дүүргийн шүүгээс түүнийг нь баталгаажуулсан. За үүнд ардын нам хожиж нийтдээ 11 тэрбум төгрөгийг төсвөөс гаргаж шатсан байр шинэ байр босгож чадсан. Нэгэнтээ сонгуулийн бүлхэл дэвүрт арга барсан ард иргэд босож бослох хөдөлгөөн гаргасныхан төлөө эргүүлээ татвар төлөгчдийн мөнгөөр уг байшинг босгож байх жишээтэй. Өнөөдөр ингэж л мөнгө босгож өөрсдөө 7 сарын 1-ний хохирч байсан гэж зарлаж байгаа ардын нам энэ үйл явдлыг эцэст нь тухайн үе засаг барьж байсан хоёр намын шийдвэр байсан хэмээн тайлбарлаж байгаа юм аа. Шүүх хуралдаанаас 216 дугаар тооц шийдвэр гаргаж энэ хохирлын хэмжээг 11 тэрбум төгрөг байна гэж тогтоосон юм а шүүх. А энэ шүүх ши энэ хохирлын хэмжээг тогтоохийнхаа өмнө хөндлөнгийн 3 байгууллагаар аудит хийлгэсэн. Хохирлыг тогтоох гэж аудит хийлгэсэн. Ингээд энэ өмч хөрөнгийг хөрөнгө нь одоо шатсан сүйтсэн байна. Гэт ингээд энэ 11 тэрбум төгрөгийг шүүхийн шийдвэрээр тогтоосон. Шүүхийн шийдвэрээр. За мөн 2010 оны 3 сарын 19-ний өдөр шүүхийн шийдвэрийг хэрэгжүүлэх тухай шүүгчийн захирамж гарсан. Өөрөөр хэлэх юм бол энэ нөхөн олгоор олсон асуудал бол Монгол улсын их хурлын хуулиар хууль батлагдаад засгийн газар тогтоол гаргаад шүүх хуралдаан хийж шүүхийн тогтоолтойгоор хэрэгжсэн ийм үйл явдлаа. Чингэлтэй дүүргийн шүүх ердөө тусгаар тогтнолын ордог шатаасан гэж 11 тэрбум төгрөгийг ардын намд өгөх шийдвэрийг гаргажээ. Үүнд ч 4 аудын байгууллага оролцож шалгасан гэж байгаа боловч бүгд хувийн байгууллага байх жишээтэй. Хувийн компаниуд шүү, хөндлөнгийн аудитын компаниуд. Тий. Аудит таавууд мэдж байгаа 2007 оноос эхлээд аудит ерөнхий аудитын газраас бас одоо хөндлөнгийн аудит хийдэг аж ахуй нэгжүүдийг төрийн байгууллагад төр бол оролцдог болсон шттэ. Энэ үндсэн дээр л оролцсон байх. Ийм л байдлаар өнөөдөр төрийн дээр сандаачлан суучсан улс төрчид ард иргэдийн толгойг эргүүлж олон бүлхэл өөр хийж байгаагийн тод жишээ нь энэ юм аа. Энэ бүхэн Манангийн засгийн газрын үйл анчиг. Тэд мантууж байгаад хийсэн зөөрүүдийн нэг нь ийхүү арилгахгүй сөхөгдөж гарч ирсээр байна. Хэр үнэхээр аудит оруулах шаардлагатай байсан бол яагаад үүнд нь хувийн аудитын байгууллагууд оролцов? Үүний цаана авилгал лоббинг хэрэг нь үнэхээр нуугдж байна уу гэсэн таамаг үргэлжилсээр байна. Уг нь бол нэгд улсын төсвөөс 11 тэрбум төгрөг гаргуулад босгосон л бол энэ нь ард түмний өмч байх ёстой. Айлч нам нь ороо суучих болцоотой. Өнөөдөр ардын нам тусгаар тогтнолын ордын нөхсөв болгоныг түрээсэлж байна. Энэ мөнгөөр намын санхүүжлэлийг хийж ард иргэдийн толгойг угааж байгаа. Ийм л байдлаа ам ман гэсэн хоёр нам Монголын нийгмийг бүхэлдэн залгиж ард иргэдийг доромжилж урд хормоогоор нь хойд хормоогоо нөхүүлж байна. Гэхдээ тэд өөрсдийн хормоогоор бус татвар төлөгчдийн мөнгийг өөрсдийн бусрмаг хэрэг зарцуулж байна. Дээрээс нь сонгууль болгоноор санал авсныгаа төлөө нэг хүний сандыг 1000 төгрөгөөр үнэлээд намууд төсвөөс мөнгө гаргуулдаг. Өнгөрсөн сонгуулиудаар нийт 7 тэрбум төгрөг сонгогчдийн мөнгөд хувааж явсан. Үүнээс хагад нөгөө улсын бор авдранд нь арай гэж ард иргэд бүсээ чангалж байгаад авдраа дүүргэхээр эргүүлээд хитгэн хүний халаасанд ямар нэгэн аргаар орж нам дагаж ам тостож байгаа нүхтүүдийн хоол болж очиж байна. Ийм л байдлаар намынхаа байрыг хөнгөн босгож чадсан ардын нам өнөөдөр бүх зүйл хууль журмын дагуу болсон зүйл хэмээн ажигч өгөөд дайжигнэж байгаа юм. Энд бас мэдцэг.